Цэг хурлын дараа ирэх юм гэж үү те. Чөлөөт төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсвийн анхны хэлэлцүүлгийг улсын хурал 2021 оны 12 сарын 2-ны өдрийн нэгдсэн шуулгын оролдоонаар гэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороо шийдвэрсэн билээ. Байнгын хороо 2021 оны 2 сарын 14-ний өдрийн оролдоонаар чөлөөт төсвийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйл заасны дагуу явуулж нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж олонхийн дэмжлэг авсан сануудыг хуулийн төсөлд нэмж тусгана. Төслийн агуулга зарчмыг алдагдуулахаар үг хэллэг, хууль зүйн техникийн шинжтэй засваруудыг хийж төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төслийг тав хүнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ чөлөөт төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж, хуулийг баталж өгөхийг тав хүнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.